За, тэгээд манай одоо Олимпийн хоёр найдвар бол Черри Мироске Мэйди хоёр байгаа заяа. Угаасаа энэ хоёрыг болохоор Сомплегийн ДНХ-гээр хийсэн болохоор Сомпле бол угаасаа айгүй эвгүй тэмцээнд яалсан штэ. Тэгсэн чинь тэр нөгөө тэмцээний юуг нээх гээд тэгсэн чинь хэдүүлээ нээж чадаагүй штэ. Тэрийг яаж нээх юм гэсэн чинь бооцоо тавих хэрэгтэй гэсэн заяа. Хэд хэд удаа бооцоо тавиад энэ хэд чинь нөгөө моринууд нь аварга болно штэ. Тэнгүүд надаа аваргын уралдаан нээгдэх юм билээ. Аймар Фернандо гэж. 7-1 бата Фернандо юу? Фернандо худлаа. 7 уралдахад ганцхан ялна гэж. Эндээс ялах магадлалтай нь энэ матар л байгаа заяа. Би одоо морийг бол аймар шинждэг болсон заа. Энэ буга бол шууд унна. Энэ өндөр хүлд унна заяа. Энэ Cyrus гайгүй давхигүй. Cyrus бол байж болох хамгийн гайгүй хэлбэртэй юм байна. Гурав гусах юм шиг. Фернандо гусахгүй. Фернандо яагаад ч гусахгүй заяа. Ийм өндөр хүлтэй. Та нар өчигдөржин миний морь үрдүүлэхийг харчаад юу сурч идэм бэ? Э? Юу ч сураагүй. За, матар дээрээ тавилаа. Нөгөө Фернандод яасан гайгүй тавихгүй те. Аа! Унаач! Бүдэрч унна мунна өстой морь унадаг мунадаг баахан томорцсон чи бүдрээч. Гуйж аа, за, унлаа, унлаа, унлаа. Унаарай. Унаарай. Эвэртэй дийл дээрээ. Маа. Тэгээ энэ унсан ч гэсэн угаасаа хожихооргүй юм тий. Ээ, чаавас энэ матар ударцаа, матар ударцсан шүү. Creeper түрүүлцээ. Аймшигтай. Тэгээ буг хоёрт орж тэр бугыг өстө бүдэрч унаа балар малар ингээ бах худлаа ярьцаа. Таны битчтэй чаавас бит боц чи. Чиний ер нь давхина гэж юу байдаг юм яг? Аа? Чи юм уу ер нь нэг сайн давхидаггүй л байсан шүү. За, энэ нохой аймар байсан өчигдөр. Силантро гайгүй заяо. Нохой Силантро хоёр гайгүй. Сайн Фернандо бас их гайгүй давхисан шүү дээ. Энэ Петуния гэд энэ баг хэн бэ те? Мяко вэ те? Манай Мяко чи яг нэг ийм байсан биз дээ. Аа? Гэвь аймар тийм дурсамж ороод ирэх чинь. Нохой бацаа нохоон дээр. Ваа. Ээ, тэгсэн Силантро давхицсан. Силантро тэгтээ савх байхаа. А байж. Манай нохой хурдалцсан шүү. Хурдаа хийцэн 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 хийцэн. Өөрхөн нууц авьяасыг гаргацсан. Ээ, энэ нохой ер нь аюу дайжгүй юм аа. Хэдүүлээ нэг нохойтой болох уу. Ээ. Аймар нохойтой болох хэрэгтэй юм. Гол нь чемпион яа нээгдэхгүй байгаа юм бол дахиад нэг морь уралдуулаад үзчих үү. Тэгэл харъя. Тэгээ энэ чинээс түрүүлэх магадлалтай нь бол энэ бугал үсттэй. Бугал ах та. За, буган дээр өгчээ. Аймар бугаар явуулж Фернандо. Оо, гайгүй. Оо! Оо! За, савж тэнэгтэв. Савуу савж гаал шүү. Гэхдээ гайгүй, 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 гайгүй. Гусаа ис, гусаа ис, гусаа ис шүү. Ээ гэлээ, ээ гэлээ. Ганц. За. Авсан хоёр удаа ялцсан. Одоо чемпион нэмэгт орж ирсэн үү? Орж ирээгүй заяа. Одоо яагаад гэхээр морио уралдуулт үзье. Чемпион болохын тулд нэг морь хоёр удаа түрүүлэх ёстой гэдэг байгаа байхгүй юу? Хоёр цомтой байх ёстой гэсэн. Тэгээ хоёр цомтой болчих юм бол аймар түрүүлдэг гэдэг байгаа. За, бугаа илүүнийг Чибуяг Веросико Мейдийг аваад бөхөө барилдуулаад уралдаанаа хийе гэх. Веросико Мейдийг уралдаанд оролцуулсан. Веросико ороод ирсэн үү? За, анхны уралдаан. Веросико бол алах байх. Гац алааш алааш. Угаасаа ойлгомжтой. Соплегийн ген штэ. Аа? Соплегийн үргэлжлэл ийм мундаг байгаа байхгүй юу? Янзын түрүүлсэн. Манай машин морины релиз. Араас нь Чибуя. Чибуя болохоор хийм Мякогийн удмынх штэ. Мякогийн удмынх тэнгүүтлээ Чибуя машинтай бас ирлийцчихлээ. Нэг тэгсэн санагдаад байгаа. Ямар ч байсан Мякогийн удмын морь. Оо, харалта. Эмэг их шигээ тавих гэж байгаа үсттэй. Янзын. Яста Мякогийн ирлиз унганууд бол үнэхээр сайн байгаа маа. <laughs> Ер нь морийг хурдан давхиулна гэдэг чинь бас нэг тодорхой хэмжээний ирлийзжүүлэх нэр юу байгаа даахгүй те. Газ сумо дээр очиод хэнийг баярлуулаад те. Бузартай удмаа. Бузартай ч гэсэн хурдан юм да. Нээрээ Мякогийн удмынхан болвол те хэт их ирлийзжээ жоохон бузарцсан ч гэсэн аймар хурдан. Цусыг бол ч утгаар нь ойртуулсан. За, энэ бол бүрнээгийн удмынх те. Бүрнээгийн удам удмын адуу те бугаа айлун бүхтээр алдаг. Манай бүрнээ бол бүхийн удамтай морь. <laughs> Тэгээ тэрний удмын бугаа айлун гэдэг морь төрсөн аймшигтай өөрийнхөө эцэг шиг бас барилдаж чаддаг. Тэгээд байж нэг олж мэдсэн юм бас байгаа. Энэ нөхөр болохоор юу юм бэлээ? Одоо энэ саван дотор би энэ моринуудын DNA-үүдийг ингээ бүгдийг нь холиод тэнгүүт энэ мань нөхөр надаа шинэ DNA гаргаж өгөн заяо. Тэгээд тэр гаргаж өгсөн шинэ DNA-ээр нь би дахиад ийм илүү мундаг те. Илүү юм лаг морь гаргаж болох юм билээ. Одоо ингээ би сая Мяко, Сампле, Бүрний 3-ын DNA-г ингээ холжиж байгаа. Тэнгүүд одоо надад тийм цоо шинэ DNA гаргаж өгнө. Аймар DNA гарна. Одоо ингээ те миний хамгийн шилдэг 3 мориныг нийлүүлсэн юм шиг тийм аймар лаг морь төрнө гэсэн үг шүү дээ. За гараад ирсэн. Одоо энэ ингээд хамгийн шилдэг 3 DNA-г ингээ холисон. Юу вэ, би морьтой болсон юм. Чи аль хэзээний морь болоо чи бүр үхсэн шүү дээ, Сампле. Чи тэрийг мдээгүй юм уу? Чи өчигдөр үзээгүй юм уу? Би чамайг үзээд юм чи. Чи учиргүй ага би морь болъё, би морь болъё л гэж. Тэгээ би чамайг морь болгоод чи бүр уралддагаа уралдаа. Чи машин морины эрлийз байсан шүү. Тэгээ үхээд өгсөн шүү дээ, бүр нас чинь дуусаад. За Мявлетийг цаван болгоо хийсэн. Одоо унтаад маргааш хамгийн шилдэг хоёр мориноос шинэ унага төрүүлээ хэдүүлээ. Аймар морь төрнө гэж бол би найдаж байгаа. Хоолнуудаа идчих. Хоолнуудыг идсэн. Ма черри хийгээд, Eros comedy хийгээд май. Энэ толботой л болохоос дэжгүй те. Энэ айгүй дэжгүй юм төрсөн шүү. Энэ их гайгүй юм төрсөн шүү. За Чибуя ороод ирсэн. Черри энэ хоёрыг амраагаад бугаа илүүн Чибуяг аваад сансрааг бас уралдуулчих. Нэг мөр гурвууланг нь уралдуулчих. Энэ их гайгүй юм төрсөн шүү. Ээ чаа. Сансраа хударсан. Аа, сансраа хударсан юм чи яая. Сансрааг цавуу болгоё. А гүү. Цавуу болохгүйгээр чи DNA турши тгий те. Сансрааг хэдүүлээ яая заяа. Даацчуулъя. Шинэ морь болгож гаргаж авъя. За ийшээ хийгээд DNA гаргаж аваад за одоо сансрааг ийшээ хийгээд май. За одоо шинэ төрлийн морь төрнө. Энэ дотор чин бүрнээ Мяко Сампле гээд гурван морины юу байгаа штэ. Май. Ваа юу вэ? Ваа! Энэ ястай эвгүй юм төрцөө. За байж. Чибуягийн ДНХ-г нь авчи. Тэгээд бугай илүүний ДНХ-г бас авчи. Жинхэнэ нөгөө араб морь нь энэ үү? Тэр нөгөө Монгол морьдыг эрлийзжүүлэхгүй араб морь дэндүү өндөр байна мэн гэддэг. Ёстой би тэр морийг гаргаад авчлаа те эрлийзжүүлсээр байгаад. <laughs> Аймар эрлийз морьтой болсон юм. Мангар өндөр те. Бараг сагс тоглоно энэ морь болвол нэрээ. Бугай луу. За бугай луу барилдуулчих. Хай! Үу унчиж байгаа юм уу? За энэ бугай илүү худраад эхэлсэн. Манай бугай илүүний хамгийн анхны хожигдол. Ер нь бол бүрнээ бол 6 удаа яг дараалж хожсон заяа. Яг дараалж хожоод нас нь дуусаад тэгээ бүрнээг хэдүүлээ тэтгэврийн авахгүйлээд нэг асрамжинд өгцөн байгаа шүү дээ. Манай бүрнээ бол энэ дотор байгаа. Аа тэгсэн чинь бугай илүү жоох худраад шүү. Аавын нэрийг бодтуус мац харин те тус мусаа жоохон бодохгүй байгаад шүү. За энэ аймар шинэ морийг маргааш туршина. Сансраа бугай илүү чибуя хоёр чибуя гэдэг шээс. Писта. Энийг нэрийг солио. Надад хоёрын хоёр чибуя ер нь яхараач байгаа те. Аймар чибуятай байж дахиад чи чибуятай болцсон байдаг. Сари мөн. А сари мөн шүү. Энэ шинэ унага. Энэ болохоор Чере Вираско Медиа хоёроос гарсан. Сансрааг уралдуулж үзье. Бугай илүү нэг аваа явчихъя. Чибуя одоохондоо бэжиг. Гэмэл Сари мөний дараа орж ирж шүү. За одоо сансрааг уралдуулаа. Хэрвээ сансраа ялах юм бол хоёр цомтой бол championship нээгдэх нь үгүй хараадах. За сансраа. Ийм урт мөчтэй юм чи бас дахихгүй л хүү дээ те. Воо! Оо за давхих гээд байгаа юм уу? Гайгүй энэ чинь бас мөчнийхөө уртаар аваад байна хөөе. Удаан хэрнээсээ те нөгөө аймар урт хөлтэй болохоор ингээд нэг тавихад алгасаа явчихж штэ авсан болсон. Одоо ингээ хоёр цомтой тэгсэн хэрнээсээ чемпион яагаад нэгдэхгүй байгаа юм бол би энэний учрыг олохгүй байх юм. Үу энэ араа аймар өндөр тэгснэ пүүцтэй морь биш үү энэ гурав дээр тэрэн дээр тавьсан энэ нөгөө хүлгүү морь байна. Ваа пүүцийг хараа. Нөгөө хүүхдүүдийн өвсөддөг платформ шиг гус чинь энэ аймар морь байна. Чихэрч махраш. Яаж тэмцээн нээх үү? Би одоо гол нь тэмцээн л нээчмээр. Тэгвэл яг энэ тоглоом учир утгаа олох гээд байгаа байхгүй юу? Би чи тэр хүний бичлэг үзчихсэн чинь аймар эрт тэгээ шууд нээгдсэн шүү дээ. Минийх нээгдэхгүй. Олигтой өрсөлдөгч байхгүй үед тэмцээн нээгддэггүй гинэ. Аа, олигтой өрсөлдөгч байхгүйгээр манайхтай тэг өрсөлдөх хүн байхгүй шүү дээ. Манай энэ хэдэн моринуудыг бол дийлэх хүн хааж. Яг уу олигтой өрсөлдөгч байхгүйгээс болоод би тэмцээнд оролцож чаддаггүй ш. За бугаа илүү. Маа. Эцгийнхаа нэрийг гутаах уу гутаахгүй юу? За энэ удаа гутаахгүй гинэ те. Аа! Яаж би те эцгийнхаа нэр хүндийг доош нь чирч чадваа гэл. Ааваа намайг өршөө гэл тэгээд түрүүлчихлээ.. Дахиад нэг машин авчий. Гараар сансраатай хилдүүлэх гэж байгаа шүү дээ энэ машиныг. Тийм тэнэг морь гарч ирж байдаг шин. Хойлын үл нь босдоггүй. Аркидтай морь төрөөш. Энэ явах уу? А явдгийн бэ. За гимэл. Гимэл ороод ирсэн. Хойлын хөл нь бүтэн ингэж урагшаа явдаг морь байдаг шин. Байж та энийг одоо дахиад морь юутай машинтай. Ма. Ваа! Яста нөгөө хээрэн борг хөрөөс шиг амьтан төрсөн дөө. Оги. Оги ороод ирсэн. Яа, бүр яг хээрийн борг хөрөөс. Ямар гоё морь вэ? За сансрааг аваад, буга алиуныг аваад, Чибуяг аваад, Ираске Мейди одоо үхэх гэж байгаа. Черри бас үхэх гэж байгаа. Энэ хоёрыг гаргаж үхүүлээд. Ба Черри баяртай. Ираске баяртай. Ээж гişиг. Оо! Яа, ашгүйдээ тэмцээн нээгдсэн. Яа, ямар гоё юм бэ? Тэмцээн нээгдсэн шүү. За, Чибуя Жикко одоо энэ читэй гаргана үсттэй. Би эцэст нь бид нар ингээд наадамд уралдах боломжтой боллоо те. Наадам дан шиг юу байдгийг бүх уралдаанд түрүүлэх боломжтой болсон. За, Чибуяга анхны наадмын уралдаан алаа манай Чибуя. Чибуя бол Жикко Олимпийн найдвар. За, савпа тэнэгтээд байгаарай. Аймар давхин үсттэй тэгэлгүй яах вэ миний Чибуя бол Миякогийн ширийг хатаасан сайхан хүлэг байгаа зү. Ажнаа сайхан хүлэг минь гэж нэрээ. Маа. Анхны аварга, анхны аварга. Ингээд upgrade орж ирж байгаа хөх. Гол нь энэ нөгөө аваргаас авах юмнууд нь энэ upgrade үүд байгаад байгаа байхгүй юу? Яа ашгүй дээ Чибуя бид үхэхээс өмнө те Чибуя ер нь бараг үхэх гэж байгаа юм байна. Одоо яая. Одоо хэдүүлээ яах хэрэгтэй заяо. Чибуягийн ДНХ-ийг гаргаж аваадах юм. Чибуягийн ДНХ-ийг гаргаж аваад бугаа илүүнийхийг бас гаргаж аваадах юм заяо. Бугаа илүү чи одоо манай бол ганц найдвар нь юу байгаад байгаа шүү дээ. Манай ганц бүх байгаад байгаа шүү дээ. Аа Чибуягийнхийг гаргаж аваад тэгээд бугаа илүү. Энэ бараг аватар cycle шиг юу тэр вэ? Дахин дахин төрөөд өө. <laughs> Нөгөө өмнөх аватар дараагийн аватар руугаа өөрөх ур чадвараа явуулаад өө. За бугаа илүү. Одоо бугаа илүү хожигдох юм бол бугаа илүүнээр хэдүүлээ шууд цавуу юм заяо. Шууд цавуу болгоод шинэ бүх гаргаж аваад. За бугаа илүү үхрийн эсрэг харъя те. Үхрүү бугуу мэдээж. За бүр нэг ингийн байгаа юм байна уу? Хоццоо. Бугаа илүү нэг цавуу бол. Гол нь гэхдээ манай бугаа илүү ялчлаа шүү. Оо пуужинтай болоо шээс. New World Champion гэнэ шинэ дэлхийн аварга бугаа халуун гээд бугаа халуун миний морь биш болцсон. Урвцсан надаас. Одоо би дахиад энчээ ингээд хүн барилдуулах юм бол өөр морь тавьж барилдуулна. Ямар сони юм бэ? Аа? <laughs> Миний доор барилдаж барилдаж ийсэн урвчдаг шээс. За би явлаа гэд ямар балиар манжин санаатай. За Чибуяг барилдуулъя. Чи яасан овоо юм бэ те? Бүр нэгэн генийг аваад за. <laughs> Ялч бөхөөрөө бол барахгүй мэн өө. <gasps> Би тэгээ бугаа илүүний сая генийг авч чадаагүй лүү. Цав болохгүй ч харин тий. Шууд цав болохгүй ч авцсан штэ. За авцсан юм байна. За тэгвэл яах вэ? Бугаа илүүний ген байгаа л бол бүрнийгэн үргэлжлэл. А надаа бүрнээ өөрөө амьд байгаа штэ. Бүрнээ үхээгүй ш нэрээ. What би энэ бүрнээг авч яваа шууд генийг авчиж болох юм биш штэ. За одоо дандаа тэмцээнд оролцсон заяа. Сайрын хүүнийг аваа явчээ. Сайрын хүүнийг уралдуулаад яа дараагийнхаа аварга. Оо шууд орж болох юм биш. А болохгүй мэ. Сайрын мөн одоо нэг уралдаж иж аваргын тэмцээнд оролцох юм. За Сайрын хүүнийг уралдуулчих. Маргааш тэгээд дахиад аваргын тэмцээнд оролцуулна гээд. Чибуя сансраа хоёроос бас нэр хүүхэд гаргаж болно шүү дээ. Тийм шүү. Хоёр аваргын дундаас бас янзын амьтан төрнө шүү. За хоёр аваргыг хээлтүүлээ. Юутай ч. <laughs> Юутай ч Сайрын хүүнийг тавиад бүгдөөрөө унтаад дөрөө сэрэнгүүтлээ сансраатай хээлтүүлж чадахгүй юм байна. Сансраа үхэх гэж. Чибуя бас үхэх гэж. Энэ хоёр өнөөдөр сүүлийнхээ уралдаанаа хийгээд үхэх юм байна. Хээлтүүлж чадахгүй юм байна. Гимэлэг давхиулж үзье. <laughs> За гимэлэг уралдаанд оруулъя. Огийг харъя. Яа, энэ алаа ицсэн шүү яана. Аймар морь гаргаад ирсэн. За, сансрааг уралдуулчих. Сансрааг аваргад оролцуулъя. Энэ сансраа гэхдээ эхлэхдээ жоох удаан болохоос яг сүүл рүү бол үнэхээр хурдан морь те. Эндээ жоох удаан явж байгаа л. Тэгэл хурд хийгээл алаад эхэлж байгаа байхгүй. За болсон. Аваргыг авсан. Өвцтэй болсон. Араас нь гимэлийг уралдуулж үзье. Энэ гимэл явахгүй л дээ тий. Оо азтай гимэлийн эсрэг араа хоёр хүлгүүмээр байна. Гимэл ялж магадгүй болоо явцсан шүү. Аа! Хүй манай гимэл чи ямар аймар хурдан байна. Алж штэ. Нисэж штэ манай гимэл. Хоццоо хоццоо хоццоо. За одоо Оги айгүй гоё нэг хүн байгаа штэ Оги гэдэг. Энэ ста алсан юм болох байх яана. Оо нөгөөх нь саваад удсан. За Оги ялж магадгүй. Үлдсэн 3 саваад унчвал. Оги саваад унтсан. Бураа арчаад ингэж шагаа тийм. Усанд сэлж байгаа юм шиг л байна шүү дээ. Бүтэхгүй ястаа бүтэхгүй. За Огиг шууд савуу болгоё. Аа Чибуя. Чибуя дахиад уралдаж болох уу? Болохгүй юм байна. Аварга болсон морь дахиж уралддаггүй юм байна. За тэгээд яг энэ олон генетикүүд болохоор нөгөөх рүүгээ аваачиж хийчихье. Шинэ DNA-г за тэгээ шинэ DNA хэн дээр гимэл дээр туршиж үзье тэгвэл. За гимэлийг одоо яая. Гимэлийг хэдүүлээ жигхэн мутацчуулъя заяа. Энийг ашиглаад ДНХ гаргаад огийн хэрэггүй. Гимэл. Гимэл бол сая хөөрхөн бас нэг ялж малмаар аяллаа штэ тий. Одоо тэгэнгүүтлээ энчэнээс би сансраагийнхыг аваадахъя заяа. Энэ бол надад хэрэгтэй. Сансраа хэрэгтэй. Чибуя бас хэрэгтэй. Тэгээд уул нь сансраа Чибуя хоёр болоогүй байсан бол энэ хоёрын дундаас нэг унаг гаргачихсан бол тий. Нэг гайгүй ганц унагтай бас болчмоор ах юм. За гимэл маа идээч. Идэхгүй гинэ ядарсан унтна гэж хариад унтуулаад. Унтуулчаад маргааш хэдүүлээ гимэлийг битүү хооллон заяа. Хүн болгоны ДНХ-г ам руу чихэн тэгээ гимэл яг адаг сүлд нь хэн болж хувирахыг бол хэн ч мэдэхгүй те. Юу ч болж магадгүй. За сансраа Чибуя хоёрыг гаргаа хийчээ баярлаа. Хоёрын үүрэг дууссан. Араас нь Оги савуу болсон. Баярлаа баяртай. Сансраа үхэх ш. Шууд үхэж байдаг ш. За яач дөө шинэ ДНХ-г хэнд өгчээ. Гимэлд. Гэхдээ гимэлд энийг өгөхгүй заяа. Эдрийг холиод нөгөө заваарсан юмаа хийн штэ. Заваарсан юмаа гаргангуутаа заваарсан юмнаас гарсан заваа юмыг гимэлд өгье. Одоо нэг заваа юм гарч ирнэ. Тэр заваа юмаа гимэлд өгөөд тэгээ гимэл юу болж хувирах нөө? Чибуяг ядаж хадгалж үлдэхгүйсэн үү? Чибуя сансраа хоёрыг хадгалсан штэ. Хоёулаа байгаа штэ. Би сая лабораторид хоёулангийнх нь ДНХ-г орхисон биз дээ. За тавьсан. Энэ сансраа Чибуя хоёр авахгүй. За тэгээд ма. Нөгөө нэг юу билээ нэг юм халзан балиар муур байдсан штэ. Яг тэр муур яана. Би юу хийчихвэ? Юу төрүүлэх нь энэ вэ? За болъё. Яа энэ үхрийг барьж аваад бүтэхгүй ёстой бүтэхгүй хөөе. Энэ бүр үнэхээр бүр арай дэндүү шүү хөөе. Энэ үхрийг яагаатах хэн болгоодох юм? Ма сансраа юу? А тийм ээ сансраа байна. За ингээд ядаж нэг сансраатай болъё. Тэгэхгүй энэ гимэл угаасаа дахихгүй шүү. Яаж давхиж чадахгүй шүү. Би чи буяа бол я гуцөө чи. Чи өөрөө чи ДНХ-гийн туршилтаа над дээр хийлгээ үсттэй. Тэгээд туршилт хийгээ төрсөн юм нь энэ ш. Таных чи шт гимэлээ. Манай гэрээ ажиллаж юу. За гимэлэг одоо хэдүүлээ яая. Явуулж үзье. Ядарсан байна гинэ. За маргааш болъё. Сайрын мүүнийг нэг тэмцээнд оролцуулаадах. Сайрын мүүн тэмцээнд оролцох хэрэгтэй байна. Ма. Одоо тэгэхгүй бол угаасаа Сайрын мүүн тэтгэвртээ гарах болж байгаа шүү дээ. Нас нь бараг дууссан. Сайрын мүүн сансраа хоёрыг хээлтүүлж үзэх үү? Эсвэл гимэл сансраа хоёрыг хээлтүүлж үзэх үү? Сайрын мүүн бол гоё нөө. Янзын те собле. Үе энэ зузаан ямар аймар байна. Зүү гинэ. Зузаан бараг хожихоо шахсан тэгсэн манай Сайрын мүүн бууж өгөхгүй эсрэг хожсон. Нэг юмны чип гараад ирсэн. Энэ яадаг чип юм бол RAM гинэ. Энэ RAM-ыг юунд хэрэглэх юм бол нэг RAM-тай болсон. Дээрэс нь энэ пуужинг бас ерөөсөө юунд ашиглахыг мэдээгүй байгаа юм биш үү? Тэгээ Сайрын мүүн ингээ аварга авсан юм чинь Сайрын мүүн болвол одоо уралдаанаас хасагдчихж байгаа гэсэн үг шүү дээ. Би энэ хүнийг бол дахиж хэзээ ч уралдуулж чадахгүй. Сайрын мүүний ДНХ-г гаргаад авчээ. Сайрын мүүн Чибуя сансраа гурвыг аваад бусдыг нь болохоор хольж буцаад явж лээ тий. За Сайрын мүүнийхийг гаргаад авчээ. Гимэлийг барилдуулъя. Гимэл барилдаж чадах уу? Ер нь гимэл амьсгалж чаддсан болов? <laughs> Саний тэр төрсөн аймар эвгүй тэр агуусыг болвол тий. Би нэг тийм амьсгалж чаддаг маддагт бол жоохон итгэлгүй байна. Ер нь бол нэг тийм хараач энэ хараа толгой нуруун дээрээ. За Сайрын муунийг зайлуулъя. Зайлуулъя гинэ балаарч. Тэ ингээ хэрэг нь дууссан болохоор ингээ Сайрын мууныг бол хэдүүлээ ингээ байгальд нь тавья тэ. Байгалиасаа ирсэн юм чинь одоо байгальдаа буцаад ингээ эрх дураараа дүүлэн нистэл гээд тэ гол нь энд нөхөр чинь машин штэ. Байгалиас ирсэн гэж. Аав нь нэ бас хээр гараад хаягдсан. За гимэлэг явуулж. За яв. Өлсөөд байна гинэ мэ хоол идэв. За хоол идсэн. За одоо яв. Би толгоогоо даахгүй шүү дээ. Хараа. Урагшаа яг толгоогоор ингээ газар мөргөөд идэх ш. Гэмээлэг унтуулъя гэсэн хүмүүс байна уу? Санал хураая. Гэмээлэг унтуулахыг хүсэж байгаа хүмүүс байна уу? Гараа өргөөрэй. Гараа өргөөрэй. Унтуулах уу? Унтуулах уу гинэ? Цавуу хийх үү? Ер нь бол энэ чэнэс бол цавуул гарахаар юм шиг байна. Унтуул гинэ. За гэмээлээр хэдүүлээ цавуу хий. Оо байж гэмээл пуужинтай болчихсон шүү. Пуужинтай болооч нэмэр идэвхжээс. Өө чаавас энэ пуужингийг салгаж авч болохгүй шүү. Гэмээлийг ганц уралдуулъя гинэ. За ганцхан удаа уралдуулчихъя. Ганаа ганц уралдуулаад гэмээлийг ганц уралдуулаад. Тэгээд гэмээлээр цавуу хий. Өөр арга байхгүй. Өө Ганаа нэг ч уралдаанд ялж үзээгүй юм биш. Тэгээ Ганаа яагаад үхэх гээд байгаа нэг ч уралдаанд ялж үзээгүй юм бол нас нь бараг дуусч шít. За Ганааг давхиулчээ. Ганц барилдуулчихаа. <laughs> Гэмээл барилдах уу? Толгоогоо даахгүй байгаа нөхөр. За Ганаа ялсан. Нуруунд дээр пуужинтай тэгээд. За пуужингийнхаа хүч чадлыг харъя. Маа. Уул нь өрсөлдөгч нар нь аймар муу өрсөлдөгчтэй тий. Гэмээл жоохон хичээсэн бол ялахаар л тэгээд даанч ялахгүй юм байна. За ойлгомжтой ингээ гэмээл цавуу болсон. Өөр арга алга. Бэжи да. Гэмээлээс ганц хүүхэд гаргаад. Ганцхан удаа хүүхэд гаргах. Гэмээл Сансраа хоёроос гэмээл эсвэл машинтай байж болох юм те. Тэгээ машинтайгаа ботчээ. Машин пуужин тавихгүй алах юм биш үү? А бас тийм байж те. Өө хайран пуужин. Шал хэрэггүй пуужингаа гэмээл өгсөн байж шүү. Нээрээ машин дээрээ пуужин тавиад тэгээд нисээд бодоолох байсан юм шүү. За нэг шинэ морины ДНХ гаргаж аваатгай. Шинэ морины ДНХ-г гэмээл машин хоёроос хүүхэд гаргаад тэгээд тэр гарсан хүүхдэд нь шинэ ДНХ-гээ өгье. Угаасаа машин гэмээл хоёроос нэг жоохон тэнэг л юм төрөх байх. Тэ? ер нь юм жоохон эвгүй юм төрөх байх. Тэгэхээр ямар ч байсан шинэчлээд бүр аятайхан юм төрүүлэх гэж оролдъё. Машиныг хийгээд гэмээл хоолоо идэж гин маа. За. Маа. Энэ хүзүү засагдчихлаа. Гэмээлийн хүзүү засагдсан шүү. За гэмээлийг бол цавуу болох нь ойлгомжтой. Угаасаа л цавуу болох тавилантай байж. Тэгээд Ганааг нэг уралдуулаа. Ганаа яг сүүлийн уралдаанаа тэмцээн хийгээд тэгэл үхэх юм байна. Гол нь гэмээл үхэх болж байгаа юм болов уу? Насыг нэг хараад гэдэг. Гэмээл жоохон залуу байж байвал заа юу. Гэмээл дахиад генетик ДНХ өгч үзье. Бас өөр хий те. Гэмээлийг бас жоохон хайрлая л та. Арын хаадгатай л та. Насыг харъя. За зудлаа байна. Савуу. Угаасаа насгүй биш дээ гэмээл. Нэг шинэ морьтой болчихээ. Тэгээ гэмээлийг явуулчих. Баяртай тэ. Хамтаа хамт байх сайхан байлаа. Бүр гэмээлээс 16хан цент авлаа сая. Чи зарим моринууд чинь бараг 30 40-ыг өгөөд идэв гэсэн. За унтаад өглөө нь хэдүүлээ шинэ моринуудад туршиж үзье. За Төвшөөг харъя. Аа. Яа! Энэ нөгөө Оги мөн те. Яг Огигийн залгамж биш. За, Нандин Эрднийг харъя. Оо! Аймар хурдан юм биш хөө? За байж хөөе. Нандин Эрдэнэ бол ирээдүйтэй шүү. Нандин Эрдэнэ энэ ирээдүйтэй. Аймар ирээдүйтэй. Мангар хурдан юм байна. Сайн харсан уу? За Ганааг уралдуулаад яагаад аваргаа аваатах. Одоо энэ ингээ Ганагийн сүүлийн аварга. Өө энэ юу чулуу вэ? Тэ? Энэ зам дээр хэн чулуу хаячих вэ? Манай морь чулуу тэглээд давхиж чадах болчихсон. Өө ямар тэнэг миний ямаад хожигдлоо. Оо Ганаа, Ганаа, Ганаа. За Ганааг цавуу ойлгомжтой. За Нандин Эрдэнийг явуулж үзье. Match fix, ёстой match fix биш санийх бол замын гол чулуу хаячихсан байхгүй. Энэ хараа. Хараа. Аймар уу? Аймар биш л дээ. Гэхдээ гайгүй юу? За мань хүн бол одоо ингээ цавуу болсон. Ойлгомжтой. Чи бол ингээд хэрэггүй баяртай тий. Аваргын цом. Аа байж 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 байж. Балаар чи чи маргааш нь дахиад уралдуулж болно штэ. Нээрээ маргааш гэдэг өдөр байгаа штэ. Яг цавуу хийх гэж шүү. Ямар ойрхон байгаа. Оо, төвшөө өөр болцсон. Өөр болох нь яг энэ жоохон мангар болчлоо те. Байж та. Байж та. Төвшөө хэдүүлээ олимпийн найдвар болохыг заяа. Ганцхан настай биш те. Өөхөх болоогүй заяа. Энэ хүн дээр зөндөө туршилт хийж болно. Аймар их туршилт хийж болох юм байна. Хэдүүлээ ийшээ ороод энэчнээс таван ширхэг ДНХ гаргаж аван заяа. Тавыг. Тэгээ тавыг гаргаж авангуутаа энд бүгдийг идүүлэн заяа. Тэгэхээр чи бүр аймар морь гарч ирнэ штэ. Та нар бодож гин үү? Миний бодож байгааг бодож гин үү та нар? Та нар ч бодохгүй л дээ. Над чиг ямар юм олон адуу өсгөж үтсэн биш. Би ч бас муутгүй бас те. Уяач хүн шүү дээ. За одоо эдрийг хийгээд маа. Энэ дордоо тийм те ерөөсөө дээрдэхгүй. Ма энийг идэх үү? Идчихээч тээ. Ингээ ганц идээ болчихж байгаа юм уу? Үгүй үсттэй. Үээ ганцхан идээ болчихж байгаа юм. Ямар тэнэг юм бэ? За яа боли. Хуур хувиргая тэгвэл. Ваа юу вэ? Ваа! Энэ одоо юу гэдэг үйлдвэрийн морь вэ? Аа? Байшин уу? Энэ ястай аймар юм төрцөө. Энэ баларсаа. Энэ буруутсан. Энэ ер нь буруутсан шүү. Одоо нөгөө ястай хүний ёсноос гаждгаа гажаад те өчигдөр гажсан штэ. Өнөөдөр бол хүний ёс байтугай бурхны ёсоос гожиж эхэлж байгаа шиг байна. За танийхыг давхиулж үзье та. Хүү шууд устга гэсэн. Эднийг болохоор би яг хэлдвүлэхэнд хэрэглэх гэж байгаа моринууд ч. Та нар ерөөсөө өөрсдийгөө уралдана гэж битгий баярлаарай. Та нар хэлдвүлэхэн моринууд штэ. <laughs> За унтсан, сэрсэн. Манай моринууд том болсон. Одоо аймар хэлтүүлэг явна. Гол зорилго нь бол энэ дөрөв бол ерөөсөө л хэлтүүлгэний дөрвөн морь байсан. Яагаад энэ төвшөөг туршаатах юм? <laughs> Толгоогоо даадгүй ш. Яа, энэ яста бүтэхгүй. Ямар тэнэг морь гаргаад ирвэ? Маа энийг ид. Энийг идэхгүй юу? За боли. За төвшөө ударсан. Жина цүнээ хоёр унах түрүүлээд. Араас нь Сумья хоёр Одко хоёр унах түрүүлээд. За тэгээс Ганааг тэмцээнд оролцуулна, Нандаг тэмцээнд оролцуулна. Хоёр шинэ унага төрсөн. Төвшөөг одоо хэдүүлээ алга болгоё заа юу. Төвшөө бол дэнцсэн. Ийшээ хийж болохгүй юу? А болд юм бэ, болд юм бэ. За. За эдрийг ингээд хийчихье. Тэгээд тэмцээндээ оролцоо. Одоо Ганааг яах хэрэгтэй? Ганаа тэмцээндээ ялах хэрэгтэй. Нөгөө Ганаа түрүү яатсан штэ. А зам дээр нь чулуу байснаас болоо хожигдсон штэ. Одоо яг чулуу мулуу байхгүй те. Яг гоё хожчих хэрэгтэй. За Ганаа хөдөлгдөг минийхөө. Чи л ёстой олимпийн найдвар ш. Хүү энэ яар аймар морь үү энэ рандеву гээд. Гэхдээ манай Ганааг бол гүйцэхгүй байна. Манай Ганаа болов те чинь сайхан араа бадуун штэ. Аймар өндөр зоо моотой. Ой, давхиарай минийхөө ороод хожигдцаа гүлгий. Ганаа ингээ хоёр дахь гус болцаа. Аа, Ганааг яах вэ? Цавуу болгох уу? ДНХ болгох уу? Аль нэг л болох хэрэгтэй болчлоо да. За Нандин Эрдэнэ болвол жоохон толгой молгоо жоохон буруу хэлбэртэй болохоос их хурдан байгаад байгаа шүү дээ. Манай Нандаа бол их гайгүй давхиж гэж байгаа. За Нандаа ялах нь бат болсон. Нандаагаар ямар ч байсан аварга авах гэж үзнэ. Нандаа ингээ хоёр ялчихж байгаа. Одоо нас нь арай болоогүй үстэй. Тийм ээ, Нандаа болоогүй. Ганагийн нас дууссан. Ганаа бол одоо ингээд үхэх нь баараггүй тийм. Маргааш бол үхээд өгнө. Тэгэхээр хэдүүлээ. Хэнийг Ганааг бас ДНХ болмаа. За Ганаа ДНХ болсон. Одоо Чибуягаар нэгийг хий. Харин тэггээл юм бэ. Энэ олон унага төрүүлээд байгаа ерөөсө гол шалтгаан тэр баг. Энэ эдээсээ нэг сансраа нэг Чибуя гаргаж авах гээд байгаа байхгүй. Гол зорилго нь уснаас бугуулаараа загас барьж болдог шүү. О тийм үү? Загас барьж болно гэж шүү дээ. Та нарт аймар санаа орж ирсэн үү сая? Миний толгой дотор сая зүгээр би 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 ингээл ороод ирлээ. Зэст аа өрг аймар уралдана гэсэн шүү дээ. Зэстийг уралдуулахгүй заяа. Зэстийг загастай хэлтүүлнэ л гэж. Гол нь загас яаж Оо барьц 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 барьц. Загас наадуулъя. Яста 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 шууд утгаараа загас наадуулах гэж. Алаа иса алаа иса алаа иса. Нүгэл болох уу дээ одоо бусдаж яах. Аа нөгөө матрыг ингэж гаргах юм биш үү те? Яаж матар гаргадаг юм бол гэдээсэн чинь унтаад үгүй. Төлөө олсон зээс томорсон. Horse is too hungry гинэ. Мах иддэг гинэ. Мах хаана идэх юм бол? Би бол одоо үнэхээр мэдэхгүй мах хаанаас авах вэ? Аль нь мэдэх үү? Пяв уух уу? О пяв уугаш. Тэгснээ өсгөө болцсон. Өсгөөрөө пиав уудаг төрлийн хүү юм биш үү? Тийм байна. А би өсгөөрөө пиав уучдаг гэдэг яг тийм хүн бэ. За энэ хоёроос морь гаргаж үзье. Үгүй юм байна. Морь загастай хийлддэг юм бэ. Ямар сони юм бэ те? Угаасаа яаж ч утсан морь загастай хийлдэх үү. Яаж ч утсан аймар гид ингээ шокдож моктгоц шааж юм тест бодож модоод. Яагаад гэх нөгөө ДНХ холдог нөхрөөс ганц ДНХ аваад одоо хэдүүлээ баахан сансраа Чибуя хоёр гаргаж аван заа юу. За ингээд Чибуятай бас за Одко туршилтын туулай болсон. Баларсаа Яана Одко. Маа. Оо! Энэ баг морь шиг юм гараад ирж байгаа юм биш үү? Энэ дэжгүй байж болох юм биш үү? Санийг бол ёстой морилууд өгөх юм шүү. Айгуу гайгүй. Би хаамаа тий. Хэн хөгшөрчөө? А Нанди Эрдэнэ хөгшөрцөн. А Нанди гаргаа хийчээ. Гаргаа хаях бишээ. Тэтгэврт нь гаргая те. Эрх чөлөөтэй ингээ дүүлэн нийс. Тэгээд Жинаг маа. Гайхамшигтай айгүй хөөрхөн юм төрсөн. Энэ одоо яг юу юм мэдэхгүй. Гэхдээ мазаалай төрлөө те. Гайхамшигтай баяр хүргэе мазаалай. Чи дөнгөж сая ингээд орчлонд төрлөө. <laughs> Ганц азгүй юм чи Бягагийн л морь болоо төрчлөө. За мазаалай том болсон. <laughs> Одоо үүлийн үрээ миний хөөл. Маа. Тийм байна. Амгүй байхаараа иддэггүй юм байна. Амтай байхаараа иддэг юм байна. Маа. Гой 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 бүр нүдгүй боллоо ш. <laughs> Яа, алайса, алайса, алайса. Мазаалай нүдгүй болцсон. Ам нь гэхдээ бай. Ам байгаа цаг те. Хэдүүлэндээ арга олдсон штэ. Энэ тоглоомын морины талаар утгаа алдлаа. Угаасаа одоо морины тоглоом биш болсон үе. Анх морь уралдуулдаг тоглоом биш. Одоо яг юу хийгээд байгааг бол би ч ойлгохоос. За, тавыг гаргаж авна. Тавыг гаргаж аваад мазаалаад өгнө те. <laughs> Манай туршилтын морь ингээд сонгогдсон. Нэрийг мазаалай гэдэг. Яагаад сонгогдсон гэж амтай болохоор амгүй байсан мó сонгогдохгүй байх гэсэн. За, мэ. Оо, за, мэ. Оо, энэ хараа. Энэ айгу гайгүй биетэй болцсон шүү. Мазаалай их гайгүй болцсон шүү одоо. Оо. Энэ би хаана их зүв болцсон. Айгу зөв морь болцсон. Нэг тийм цаанаасаа давхидаг төрлийн болоо явцсан шүү. Туурай муурай нь их бүдүүн болоод ер нь бол бид хэдийн анзаарснаар морины туурай их юм бүдүүн байхаараа их юу байгаад ирсэн шүү дээ. Хурдан байгаад ирсэн шүү дээ. Энэ айгу гайгүй морь шүү. Боломжийн. Машин апгрейд яа тийш дээ. Бас мартцаа. Хүлхий за. Машины апгрейд хоёрыг авцаа. Оо, миний энэ ачааны машин сайжирч байгаа юм биш үү? Оо, миний машин яац илүү юм хол молоос хардаг болцсон хөөе. Аа, чааваасаа би энэ апгрейдийг нь болохоор энэ худалдаж авч байгаа машиндаа хийх юм байна гэж ойлгоод байсан байхгүй юу? Тэгсэн чинь миний сайжруулалт байсан юм биш. Оо, энэ бүх хугацаанд ингэчих байсан юм биш. За байж байгаарай. Аа, мазаалаа, зест, цахлаа. Жина, Одко гэснээ би мазаалаг уралдуулж үзье гээд байгаа те. Slam Dunk-ийг машиндаа хийгээд ба. За нэг шинэ хүүхэд төрсөн. Тэгээд одоо мазаалаа. Манай туршилтын туулай. Туршилтын туулайг хэдүүлээ хэр байх наа харъя. Оо, энэ чи хойд хөл нь яад юм биш үү? Нөгөө эргэлддэг юм биш. Ээ, мазаалаа хударсан шүү. Мазаалаа бараг цавуунд явхаар болцсон. Яана мазаалаа хударсан. Одко ингээд тэтгэвэртээ гарч болохоор болчлоо. Одког тэтгэвэрт нь гаргуул гаргachээ. Тэгээд дахиад нэг авчи. Дахиад нэг авангуутаа дахиад мазаалаад өгч тий. Мазаалаа чи манай туршилтын туулай штэ. Май ид минийхөө. Сайн ид. Оо! За хөл нь зүгээр болцсон. Хөл нь зүгээр болцсон шүү. За цүнээгээс DNA ганц гаргаж аваад тэгээд май. За мазаалаа ер нь их гайгүй морь болох гээд шүү. Цаа чи ямар ч гэсэн хөл нь нөгөө ингээд эргэлдээд байсан нь болцсон заа юу. Одоо зүгээр зогсдог болчлоо шүү. Яа! Байсан хөл нь хашаадаг болчихж байгаа юм. Аа, баларсаа, баларсан, баларсан. За байж. Дахиад гаргаадах. Хэдүүлээ мазаалгаа аварна шүү. Тэ бууж өгөхгүй шүү. Ийм амархан бууж өгнө гэж байхгүй. Ба хөлтэй бол. Йоо, бүр зүгээр урт хоолойг хөлгүй болсноо бүр урт болцсон ой. Яана. Хөлтэй болохгүй юу одоо? Хөл ургахгүй юу? Яах вэ? Яа, бүр улам намхан болоод идэг наасаг ой. За, сансраагийнхыг өгье. Сансраагаас хөл ороод ирж магадгүй. Баларсан. Баларсан шүү. Оо, аварцаа, аварсан шүү. Мазаалаа буцаад эргээд ирсэн. Яа. Сэ мазаалаа, яста мазаалаг аварсан. Буцаага хөлтэй болгосон байж. Яагаад вэ? Хөлийг урт болгоох юм. Оо! Оо! Бүр нүд мүдтэй болчлоо шүү дээ. Аймар урт мурт. За, энэ мазаалаа их гайгүй морь болцсон шүү. Ашгүйдээ мазаалаг аварлаа шүү дээ. Хэдүүлээ чадлаа шүү дээ. Тийм биз дээ. Мазаалаг аймар аварсан шүү. Йой, би бүр яг цав болох гол бодоо суужлаа. За, цүнээ ингээ те гавьяагаа байгуулсан. Одоо ингээ гавьяаны амралтандаа гарсан. Одокко гавьяаны амралтандаа гарсан. Мазаалаг давхиулж үзье. Ваа, юу вэ? Вөө! Хөө, энэ чинь морь болчихгүй. Мазаалаа морь болчих. Жинхнээсээ морь болцсон байна. За, сансраа болохоор бэлгэнд ирсэн морь. Бэлгэний модын морины нөгөө шүдийг үздэггүй гэдэг нь шүү дээ. За, энэ сансраа бол бүтэхгүй юм байна. За, сансраа дараагийн мазаалаа болох нь бол ойлгомжтой тий. Шууд туршилтанд явна. Мазаалааг уралдуулъя, Жинаг уралдуулъя. Цахлааг уралдуулъя. Пэрнлээ. За, Пэрнлээгийн давхихыг харъя. Oh my god. Нөгөө усанд сэлж байгаа юм шиг явдаг төрлийн морь байсан юм байна шүү дээ. За, яг хав Пэрнлээг авчи. За, Ану. Ану бол юу юм бэ шүү дээ. Зүгээр Чибуягийн арай өөр өөр хувилбар юм биш үү те. Давхилт нь бол яг л биш шүү дээ. За, бүгдийг авчээ. Энэ хожихгүй гэж магадгүй юм байна да. Энэ дөрөв номер дээр байгаа морь бол бүр аймар хурдан юм биш. За, авца ашгүй дээ. Зэст хожсоо. Шагнал нь юу юм? Энэ юу вэ? Оо, машины чинь юу гинэ? Нөгөө урд талын юм мөрөгдөг. Юм мөрөгдөг нэг гүпэр гинэ. Оо, миний машин гүпэртэй болцсон. Энэ гүпэр нь одоо яах юм бол? За. Зестигээ тавьж явуул. За, баяртай тий ингээ сайн сайн сууж байгаарай. Араас нь мазаалаа. За, мазаалаагийг хэдүүлээ харъя. Манайхан дундаас байж болох хамгийн аймар ирлийз морь тий. Гэтэ хэдэн удаа ч ирлийдсэн мэдэхгүй. Юу юуны холимгийг нь бол бүр хэн ч мэдэхээ больсон. Гэтэ мазаалаа хурдан юм тий. Жоохон маанагдуу юм шиг хэрнээсээ айгүй хурдан юм биш үү хөөе. Оо! Дээжгүү. За, араас нь пэрнлээ. Энэ пэрнлээ бол угаасаа ялахгүй. Би бол маш итгэлтэй байгаа. Яагаад гэхээр нэг усанд сэлж байгаа юм шиг давхидаг. Оо! За, бэж өрсөлдөгч нар бүгдөөрөө саваа уначлаа штэ. Пэрнлээ хожих магадлалтай болцсон шүү. Хожих магадлалтай аймар өндөр байна. Яваарай миний яваарай, чи чаднаа тий. Жоохон гажиг өгцөнд болохоос биш. Айгүй сэтгэлээрээ биш аймар сэтгэлээрээ тавих гэж байна. Бүжигхэн сэтгэлээрээ өө тэр араа. Ээ мундаг ястаа мундаг жигхэн төсөөлөөгүй үр дүн. Би бүр пэрнлээ хэзээ ч хожихгүй байх гэж бодсон. Жинаг аваргын төлөө. Жинагийнх бол одоо болцсон байна. Жина бол угаасаа тэгээ ална дөө. Угаасаа юуны Миякогийн удмынх болохоор те. Э гайхамшигтай. Гайхалтай ямар хурдан юм бэ? Жина жоохон өөрийгөө дарлаа чи. Өрсөлдөгч моринууд хүн байна. Хүн байна. Хүн. Хүн. Тэгээ нэр нь хараа миний хүү гэж байна. Ямар гоё вэ? Ямар сайхан бэ? За хэлтэлээ. Шууд. Одоо жигхэн хэдүүлээ алан заа юу. Би өнөөдрөөс уяач биш. Би өнөөдрөөс Франкенштейн. Намайг Франкенштейн гэж дууд. Ану бол яг юу байгаа вэ? Миякогийн удмынх байгаа. Аймар хурдан. За ану гуссан. За ингээ те Жина ингээд хийхээ хийцэн уралдгаа уралдсан авахаа авцсан бүх юмны шилдэг нь байсан болохоор баяртай. За сансраа анхаа хоёрын одоо дундаас хэдүүлээ төл гаргая. Заваарсан юмыг одоо ингээ эхлүүлнэ өөр арга байхгүй. Энэ тоглоом нь өөрөө юм чи. Яа, заваарсан, заваарсан шүү. Жинхэнэ заваарсан. Одоо өөр арга байхгүй ихээ. Бүр юм яриад байна хөөе. Сайн уу гшаа чи. Ямар аймар юм бэ? Юм яриад байна, би жоохон айгаад байна. Сайн уу гш. За байж болоогүй заа юу болоогүй. Сансраа бас байгаа штэ. Сансраа чи манай шинэ мазаалаа байхгүй юу? Тэ? Хэдүүлээ болоогүй штэ. Одоо дахиад холино заа юу. Бүр хольж үг цустай нь хутгана. Жинхэнэ цустай нь хутгана. Явъя. За. Тэгээд манай туршилтын шинэ хинчээ мазаалаа чинь сансраа болсон штэ маа. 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 Энэ гэхдээ нэг өөрчлөгдөхгүй те. Зүгээр бүксэн том боллоо ш. Энд яг сүртэй өөрчлөлт орсонгүй. Энэ сансраа нэг олигтой болсонгүй. Би бүр ирлээд чи бүр гоё морь болох юм бодсон чинь. Ер нь бол баг байгаагаараа л байгаад байна шүү. Энэ одоо хэр болох вэ? Яана энэ. Одоо гүү нэгснээ гүйж чадахгүй унаад идэх ш. Яа энэ алайцаа. Тэгснээ ихийг заяо. Машинтай. Одоо дундаас нь юу төрөх бол. Заваарсан юм болж байна. Сансрааг болохоор би одоо яаж үзэх гээд байгаа штэ. Эрэлхийлзүүлж үзэх гээд байгаа штэ. За одоо маа. Ваа юу вэ? Аймар юм төрцөө. Бүр аймар юм төрүүлчлээ те. Энэ бас жоохон гэнтэх байх. За. Саний гажиг юмыг яах вэ хэдүүлээ? Та нар яая гэж бодож байна. Би бол одоо энийг яг яахаа мэдэхээ больчихлоо. Энийг яах вэ? Энэ одоо уралдаж угаасаа чадахгүй те. Байж та пэрлээ сансраа хоёроос хүүхэд гаргаж үзэх үү? Гэв гээд нэг тийм сонио хадын бодол төрөө явчих чинь. За пэрнэлээ. Тэгээд сансраа хаана вэ? Сансраа. Ва! Нэрнгээсээ тэгтээ төрөөд ин те. Болоод байна те. За одоо яая. Хэрэггүй моринуудаа хэдүүлээ үхүүл идэх үү? Морь ихтэй шүү. За ихээ цавуу болсон. Сансраа цавуу болсон. Пэрнлээ цавуу болсон. За энэ галуу бол бүр хэд ч хэрэггүй заа юу. Тэгээ цавуу болгоод яг гаргаа хаячихъя. За Мэндекийг нэг хөдөлгөөд үзье да. За Мэндек гайгүй байвал байж болох юм бэ. Энэ эдийгээ уралдуулах. Одоо ер нь ингээ морьгүй боллоо дөө баг. Мазаала хэнтэй байж болох юм аа. Мазаала ану хоёрыг. Оо, энэ аймар зөв хэлбэртэй морь төрцөө тэгтээ. Аймар зөв хэлбэртэй. За нэг унтчи заяа. Нэг унтаад сэрээд. Одоо бол энэ хэдүүлээ яатсан штэ. Нөгөө нөхрөө бол эмчилсэн штэ. Эмчилсэн нь бол батаараа болцсон. Тэгэхээр хэдүүлээ моринуудаа сүүлийн удаа оруулаад аваргаа аваад дээрээс нь цирк орж үзье гээд байгаа штэ. Цирк рүү яваадах юм. Шууд цирк ороод циркстэй асрамжин дээр хүрээд ирдэг шээс. Цирк хаана билээ? Ийш байсан те. Энэ ихээ аймар явж штэ. Бүр зэрлэг байгальд гараад аргаа олцсон явж. Манай ихээ чи юм яриад байгаа шүү хамгийн гол нь сайн уу майн уу гэж авсан шүү дээ өөдөөс. За цирк. За усан чумбах гинэ. Tip right up. Тэгээ гол нь яах яач ч болохгүй шүү дээ. Хашаас морио оруулах юм уу? Оо, мазаалаа цирк чинь болцсон ой. Шумбалт хийсэн. Сайн мазаалаа болон шумбалт хийхэд би нь бол дэндүү тохирохгүй байна. Хэдүүлээ Мэндекийг үсрүүлж үзье. Мэндек бол бараг болж магадгүй жижигхэн биетэй юм чи. Маа. Мэндек хундарсан. За гэж дараагийнх Strong Horse гэнэ хүчтэй морь гэж. За хүчтэй морь дээр хэдүүлээ Ануг оруулж үзье. Манай Ану хүчтэй охин уу хүчгүй охин уу те. Машин чирч тавих юм бэ. Машиныг чирсэн. Өө дайжгүй. Дайжгүй дийлэхгүй байх уу? Бас гайгүй яваад байна, яваад байна, яваад байна, яваад байна. Мундаг даа Ану. Авсаа мөнгөтэй болсон 500 доллар авд юм бэ. А ийшээ оролцож бас ингэж мөнгө авдаг юм бэ. Аа тэгээд энэ нэг нууц юм нээгдсэн. Ану медальтай болчлоо ш тараа. За Пэрнлэг трамполин гинэ. Трамполинд оруулж үзье. А дөрвөн удаа үсрэх юм бэ. 2 4 Ва. Авцаа. Гэхдээ ямар аймар. Энэ циркэд гэхдээ яг хэрэг байгаа юу? Яг бүгдийг авчаад энэ нууцыг нээж харвал гоё юм байж магадгүй л юм те. Дажгүй юм бас байж болохоор л юм байна. За, хэрлээ гэ бүгдээрээ ядарсан. Ганц ядраагүй байгаа нь Пингу байгаа юм байна. Хэдүүлээ Пингүг уралдуулж үзье. Пингүг уралдуулж үзэхээс гадна юм мах хаанаас болох вэ? Адуугаа ал гэдэг байгаа байхгүй. Адууг тэгээ хаана яаж алахаа мэдэхгүй байгаа байхгүй. За яа. Пингүг уралдуулч. За тэгээд хэдүүлээ яая да, нөгөө хүнээ эмчлэе да. Оо, Пингү чинь нөгөө ийм хүлтэй амьтан байсан юм биш. За, Пингү бол шууд цавуу юм биш. Пингү бол Пингү бол угаасаа цавуу байж. Энэ бүх хугацаанд Пингү цавуу байсан байна. Пингүг цирк оруулъя. Бас тий нээрээ циркийн юунд оруулж болох байсан юм шүү дээ. Өнгөрс цавуу болт. За унтаатах юм. Унтах гээд гэсэн чинь анхаа өсөөд ийн гинэ. Бэж та өө анхаа дээр туршилт хийж болох юм биш бас. Аа? Яалч яахгүй анхаа дээр туршилт хийж болохоор болсон шүү. Сая харсан уу? Анхаа хувирчиж байгаа байхгүй юу? За анхааг явуулж үзье үзье. Циркэ бүгдийг нээж үзэл дээ. Окей, циркэ бүгдийг нээж үзье. Анхааг цирк оруулъя. Тэгээ. За энийг авчээ. Энэ за. Буута болцсон шүү. Одоо морио буута. Махта болцсон. Одоо анхааг хооллож чадахаар боллоо шүү дээ хэдүүлээ энэ бүхний эцэст. Анхаа маань ингээ хоолтой. Анхаа хоолтой гэдэг чинь юу гэсэн үг вэ? Анхааг одоо цирк рүү оруулна гэсэн үг шүү дээ. Анхаагаа шууд цирк чинь болгочээ. Маа миний хөө хоолой. Анхааг хооллсон. Нядал гатантаа гэж. Йоо энэ чинь асрамж шүү дээ. Цирк ийш байгаа билүү. Йоо одоо циркээ олохоо байлаа шүү дээ. Аа, зүүн талд байсан билүү? Гайхамшигтай бас юмыг ингэж хурдан мартаж болдгоо энд байсан юм бэ. Одоо загсыг анхаатай гэж. Заваараа за одоо анхаа энэ дээр л одоо авьяас үзүүлэхгүй бол өөр юун дээр үзүүлэх вэ те? Чаавасаа. Анхаа муу ш. Анхааг машин дээр ер нь анхааг бүр юм юмтай л үзэх гэсэн хүмүүс бэ те. Анхааг бол бүр юутай ч хамаагүй л тусчих гав. Аа, мазаалаа. Аа чи бүх морио аваад гараа. Машинаас авчи. Машинаа ер нь сая тэр дээрээс унагааж үзүүлье дээ. Цавуу болгооч гэж. Трамполин байгаа штэ. Энэ трамполин дээрээс энэ машиныг унагааж үзүүлье дээ. А тий нээрээ машин явдаггүй штэ. Гэт санаашаас энэ машин нээрээ явдаггүй штэ. Аа шал хэрэггүй. За байж акробат гэнэ акробат дээр пэрэнлээг оруулаад үзье. Аа чаавас энэ нуруун дээр нь байгаа нөхрийг яах юм биш те. Унгаахгүй тогтоох юм биш. Тэгвэл мазаалаа ална үсттэй. Э? Мазаалаа одоо энэний төрлөө төрсөн биз дээ. Ийм урт нуруу муруутай. Э тэр. Э тэр хараа. Мундаг даа. Мазаалаа. Мазаалаа. Одоо юу хэрэгтэй? Одоо энэ уснаас үсрэх л хэрэгтэй. Уснаас үсэрдгээ аятайхан үсэрчих юм бол тэгээд яалаа. Авлаа. Миндек, Миндек, Миндекийг үзье. Миндек бараг чадна да. Айц. Айц. Чадахгүй байна. Миндекийн биеийн томдоод арай том биетэй байгаа. Байж нэг загас бариад загасаа яаж үзэх вэ? За загастай болцсон. Одоо загасаа. Тийм биз дээ. Акробат хийдэг юм чинь загас загасыг нь ус руу үсэрч орох юм чи одоо загас л тэрийг сайн хийх байлгүй дээ. Нэ? Тэгээд ма анхаа хоолоо идэх, загас хоолоо идээд, та нар хоолнуудаа идээд. Аа заавал энэ хашаан дотор хоолоо идэх юм уу? Хэнийг юм би? Анхааг хооллоо, моринуудаа бүгдийг нь аваад. За тэгээ цирк явъя. Циркийн тэгээ хамгийн сүүлийнхаа юу хийгээд тэгээд дуусгачихъя. Тэгээд ер нь энэ тоглоом ингээд бараг дуусчлаа дөө. Ойлгомжтой болчлоо дөө тий. За шумбах. Одоо энийг л гоё шумбчмаар байна. Тэгвэл тэгээд дууслаа. Оо энэ загас бүтэхгүй. Улам л хойшоо яваад идэг нэ. Хэнийг үзэх үү? Ануг үзэх үү? Ану болохоор томдоод байгаа. Оо бүр даваа үсэрсэн. Ус руу шумбна гэсэн чинь зүгээр тий шууд хюп гэ яваад өгдөө ш. За болио. Сүүлийнхээ уралдаануудыг хийчихье. Тэгээд сүүлийн уралдаа гэж ер нь тэмцээнд оролцож чадах хүн байгаа юм. Ганцхан Ану л байгаа юм биш үү? А Мазаала бас байгаа. За Мазалаг оролцож. Сомплей байсан бол нэр Сомплегийн бие бас яг бэж болох юм байна те. Яг юм нарийнхан. Юу битээс. За мазаалаа яагаад байна минийхөө? Гайгүй хурдан байснаа. За хожицсан байна хожицсан. Нөгөө хэд нь яав вэ те? Манай мазаалаа бол яг сайхан жигдэхэн явж байгаа, тэгээд авчлаа да. Энэ юу вэ? Саяных юу вэ? Тэгснэ алга болчихлоо шүү дээ. Хайрын. Оо, юу байсан бэ? Нэг юм ходсон юмаа ч харж чадахгүй тэгээд алдааш. А энэ юу юм? Таяг юм уу? Ахаа өндөр болсон. Гайхамшигтай. Таяг биш, нөгөө хөлөн доороо хийдэг юу вэ? Гол нь нөгөөдгөн дээр явж чаддаггүй ш. Зүгээр л бүдэрч унаад идэвсэн. За энэ тоглоом ер нь ингээ ойлгомжтой байна да. Яая да. Мөнгөний нүгий да. Маа илчилсэн. Байж да, энэ имийг би өөр хүнд өгч болох уу гэх. Ингээд нөгөө мориныхаа ханиад энэ илчилсэн, гайхамшигтай илчилцтэй. Баяр хүргэе, баяр хүргэе. Энэ бүхнийг ерөөсөө энэний төлөө л хэдүүлээ хийсэн штэ. Энэ хүнийг эмчлэхийн тулд ер нь та нар мэдэж гэнэ үү? Миний уяач болсон гол шалтгаан чинь энэ штэ. Ерөөсөө л энэ хүнийг эмчлэх гэж эмчлэх. Одоо тэгтээ яагаад юм? Сүүлийнхаа ганц юмаа хийж үзье. Анхаатай холбоотой те. Машин аваадах юм. Нэг машин аваад. За. Ингээд болъё. Юм ярьдаг морь төрөш. Сайн уу гинэ? Сайн сайн байна уу? Золоо. За гэж унтаас ирээд хийлээ. Золоо том болсон, золоо хоол идтээ. За одоо золоог давхиулж бараадах юм. Ээ чааваасаа. Энэ золоо давхиж чадахгүй юм биш тий. Гайхалтай. Анхааг хооллоод загсыг хийгээд анхаа загас хоёр. Үгүй гагаш. Яа, ямар аймар юм бэ? Гарч ирсэн гү гү гагаш. Саяныхаас жоох ёстой юм авцаа тий. Сая бол яалчгүй юм авсан шүү. Айгүй эвгүй. Золоог цирк рүү дээрээс үсрүүлж үзье. Ма. Хүнддээд байна. Дахиад нэг юм жоохон жижигхэн байвал яг болохоор байгаа. Арай томдоод. Уул нь энэ сүүлийнх нь хийчихсэн те. Энэ нөхөр байж болох юм те. Энэ бол юм ялчгүй аймар нарийнхан нарийнхан байгаа даа шүү дээ. Саяны гү гү га га гэдэг. Өө энэ 511 аймар том юм байна. Дэндүү урт юм бэ. Яа, энэ ёстой бүтэхгүй. Байрнаасаа ч урагшлахгүй юм шүү дээ. За 511-ийг яаж үзье? Унагааж үзье. Уул нь циркийг л дуусгачмаар юм. Тэгвэл яг болох гээд байна. Таваа үсэртээ бүтэхгүй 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 хэрэг ал. Яа. Одоо эднэр ингээ бид нарт хэрэггүй шүү дээ тий. Одоо ингээ бүгдэнгийг цавуу болгоё заа юу. Ганцхан анхааг үлдээчээ. Анхаа үхэх болоогүй үсттэй. Анхаагийн бараг сүүлийн юу юм бэ? Сүүлийн мөч явагдаж байгаа юм байна одоо бол. Яг одоо анхаа ер нь үхэх гэж байна. Эднийг бүгдийг цавуу болгоо. Эднэр ингээ хийх ажлаа бүгдийг хийчихлээ шүү дээ. Энээс илүү яадаг юм? Аа медалнуудаа бас унагаагаад байгаа юм. За туулаа авсан. Одоо анхаа туулаа хоёроос хүүхэд гаргаад одоо бол хэдүүлээ нөгөө цирк дээр л ялах гэж үзээд байгаа шүү дээ тий. Бусд нь бол хамаагүй. Оо хоёр ихэр. Хоёр ихэр. Гайхамшигтай хоёр ихэрлсэн. За бас ирчих. Хоолнуудаа. Өө энэ гоё жижигхэн бие митэй шүү. Энэ хоёр ёстой нөгөө Вэ энэ ёстой болохоор шүү өө. Нөгөө усанд үсэрлэхэд бол энэ хоёр ёстой болохоор би яатай юм бэ? Энэ туулаа урагшаа явд юм уу? Туулаа явд юм байна. За туулааг бас авчээ. Цирк ер нь бараг болохоор шүү. Морь биш үнэн заваа юмнууд л угаасаа энэ морины тоглоом байхаа л удаж шít. <laughs> Эхлэхдээ бол яг гоё морины тоглоом байсан. Одоо яг юуны ч тоглоом юм мэдэхгүй те. Ээ даваа үсэрчих юм аа. Аа. За туулааг үзье. Хөө энэ ёстой гоё. Ёстой гоё. Аймар гоё. 10-аас 10. Энээс илүү юм гэж юу аах вэ? Аа тэгээ ша. Оо! Ваа юу вэ? Аймар морь орж ирсэн өө. Энэ хэн гэх вэ? Наска. Энэ морь гол нь давхит юм болов уу? Энэ бүр давхих нь байтугай хөдөлдөг хүн биш үү? Яваач. Зүгээр мөөрөөд газараа байгаад идэг ш. Тэнгүүт нь яах вэ? Ийшээ хийгээд анхаатай. Өө анхаа хөгширцөн гинэ. Өө. Өө чаавас ахаа хөгшөрч. Аа ахааг эрх чөлөөтэй суулгаа иржээ. Энийг машинтай. Тийм бар төрөөс. Энэ сүүл рүүгээ угаасаа энэ тоглоом бүр алдчихлаа. Надаар эхэлсэн чинь надаар дуусах нэг релиз пизда шаачих гинэ. За зэнкүү. Яг л сайхан хувь тохиолоор боллоо те. Надаар эхэлсэн надаар дуусах гэсэн. Зэнкүү морь болсон Зэнкүүг явуулж үзье. Аа хангалттай. Хангалттай. Энээс илүү морь гэж юу аах. Зэнкүүг дахихгүй. За ингээд бид бүхний ингээд хамгийн сүүлийн уралдаан тий Бягийн маань ингээд малын хулгайчаас уяач болоод тэгээд адаг сүүлд нь ингээд байж болох бүх цомыг л цуглууллаа штэ тий. Одоо ингээ хамгийн сүүлийнхээ уралдаанаа хийе да. Тэгээд энэ бүх сайхан наадмын уур амьсгалтай тоглоомтой минь хамт байсан та бүхэндээ баярлалаа тий. Наадмын уур амьсгал гэж. Баахан юм эрлэжүүлж ийсэн аа. Тэгээ нөгөө Зэнкүн хамгийн сүүлийн уралдаан дээр тэгээ саваа уначих юм. Бүтэхгүй. Яста гайхамшигт. Яг хөгжилтэй тоглоом байна энэ гэхдээ. А би чи нэг юм одоо ганцхан юм хийгээ үзчихье. Ерөнхийдөө тоглоом дууссан гэдээ та нар ойлгочих заяа. Би зүгээр одоо ганцхан л юм хийж үзье тэгэхээр. Эдрийг аваад ийшээ бүгдийг чихээд. Ма. Орооч. Ма. Ма. Сумогийн урвагчаа ялъя. Сумогийн урвагчаа ялаад тэнгүүт нөгөө хоёр морь нь ингээд солигдчих юм шүү. Одоо гаргаж байгаа морийг тэгвэл сумотой барилдуулаа үзчихье за. Миний удам хаанаас эхэлтэй вэ? Сомплиг уу? Сомпле Мияко машин хоёроос баха. Авш гүлдээ штэ. Гүлдээ биш ээ, Мияко машин хоёроос гүлдээ төрөөд гүлдээ машин хоёроос сомпле төрсөн. <laughs> Зөв санаж байгаа бол ямар ч байсан тэгс. Нэг шинэ морь олж аваа. Заваарсан. Харин тийм ээ ёстой заваарсан. А би ч энэ хоёрын аль нь улчив? Оо гүлхий сая энэ хоёрын аль нь шинэ нь вэ? Энэ нь шинэ нөө. Тэр нь биш. Ваа! Энэ бас айгүй эвгүй морь гараад ирцээ. Бэж та энийг хийж үзье тэгвэл. Чи зогсож. Энэ гэхдээ уул нь зугаатай тоглоом байх те. Ээл янз бүрийн хольж хутгаал янз бүрийн амьтнууд амьтан гинэ адуунууд гаргаж ирээл. Воо! Энэ бас аймар хурдан юм биш үү? Сумо тий нэрээ сумо дий гэсэн шүү дээ. Сумоор очиод байгаа. Санигцтай өстө аймар хурдан юм биш үү? За одоо бүрнийгийн юутай хүүхэдтэй. Энэ бүрнийгийн хүүхэд бол авраг аваад надаас урвсан. Барахгүй байна үү? А барч. Бугаа илүү нэг барцсан шүү. Маа чигээ гаргаа. Ялцсан. Бүрнийг хүүхэд хожигдсон. Тэнгүүт ингээд яач тийм бэ? Шууд солигдчих тийм ээ. Одоо сая бүрнийг хүүхэд ялагдангуут нөгөө саяны миний ялсан морь ингээ оронд нь ороод ирт юм. Бүрнийг хүүхэд чи зөлбөрцөн явчих. За. Гоё л тоглоом. Надад бол энэ тоглоом таалаг аймар юм тэнэг юм шиг хэрнээс айгүй зугаатай л юм. Тэгээ хийх юм нь айгүй ойлгомжтой тэгээд. Энэ адуу эрэлхийлжүүлэх л гоё юм байна те. 10-аас хэдэ? 10-аас 8. Яг гоё галзуу 8.